тайлбар мөгсөн байгаа нь. Тэгэхээр олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуульд ерөнхийдөө чинь тавьсан 20-ийн үндэслэл зам агуулгыг хүлэн зөвшөөрч байна. За гэхдээ цахим орчинд үйлдэгдэг гэмт хэрэгтэй тэмцэг чиглэлээр цаашдаа тодорхой зохицуултуудыг хийх ёстой гэж цахим хөгжил харилцаа холбооны салбарын сайд үзэж байна. Улсын хурл болон засгийн газар олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай хуулийг боловсруулж хэлэлцэн батлахдаа цахим орчинд үйлдэгдэг гэмт хэргийг таслан зогсоох зорилго тавьсан. Харин хэвлийн эрх чөлөөг хязгаарлах, иргэний үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх боломжийг хаасан заалтууд хууль тусгагдаагүй гэж цахим хөгжил харилцаа холбооны салбарын сайд тайлбарлаж байна. Иргэдийнхээ эрх ашгийг хамгаалах гэж, хохирогчдыг хамгаалах гэсэн эхний л алхам бол энэ хууль байсан. Цахим хөгжил харилцаа холбооны яам, харилцаа холбооны зохицуулах хорооны зүгээс бол цахим орчинд иргэдийнхээ эрх ашгийг хамгаалах, мэдээллийг түгээх, бүх төрлийн одоо нөлөөллийн аянуудыг тасралтгүй зохион байгуулж, иргэдийг одоо мэдээлжүүлэх аяныг заавал болоо хууль батлагдсан батлагдаагүй бидэнд одоо хэрэгжүүлэх ийм одоо хууль хэрэгцсэн боломж бол би тэгэхээр цаашдаа энэ ажлаа бол үргэлжлүүлж бас зохион байгуулж, иргэдийгээ эрх ашгийг хамгаалахад бол хамтарч ажиллана гэж хэлмээр байна. Цахим хөгжил харилцаа холбооны салбарын сайдын тайлбараас үзвэл цаашид цахим орчинд гэмтэрийг үйлдэгдэхгүй байх, иргэний эрх зөрчигдөхгүй байх, эрхцүү орчныг бүрдүүлэхдээ нийгмийн тодорхой хүрээнд хилцүүлэг өрнүүлж холбогдох талуудын саналыг сонсно гэсэн байр суурьтай. Улсын хурлын